Том зээлийн хоршооны хуулийн шинжилсэн хариулгыг санхүүгийн хоршооны хууль нэртэйгээр улсын хурлд өргөн барьлаа. Тэгээ энэ хуулийн төсөл бол бас үндсэндээ бараг 3 орчим жил бэлтгэгдэж олон улсын хамтын ажиллагааны байгууллагууд бас хамтарч зөвлөгөө өгч нэлээд урт хугацаанд ажилласан ийм бас хуулийн төсөл өнөөдөр бас өргөн баригдаж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Энэ хуулийн төсөл одоо батлагдаж хууль болж хэрэгжин гарснараа өнөөдөр хадгалан зээлийн хоршоодын үйл ажиллагаа илүү олон улсын түвшинд хэрэгжих боломж нь бүрдэнэ. За нөгөө талдаа хадгалан зээлийн хоршоод маань уг нь бол гишүүдтэй үйлчлэх үүрэгтэй байгууллага. Гэтэл өнөөдөр зарим нөхцөлд бол зээл авж байгаа хүн нь гишүүн болж хувирдаг. Эргээд өөрөө томоохон компанид иргэд байгаа хадгалан зээлийн хоршоод нь мөнгө одоо хүүлэх хэмжээний хуулиар зохицуулагдаагүй зарим харилцаанууд хүртэл үүсэх юм эрсдэл байгаа учраас үүнийг хааж байгаа. Ингэснээрээ улсын хурлын даргын бас санаачлан гаргасан чөлөөлийн энэ санаачлагын хүрээнд эдийн засгийн эрх чөлөө, бизнесийн эрх чөлөөг дэмжиж байгаа хуулийн цогц багц хуулийн нэг бүрэлдэхүүн болж одоо дэмжиж явах боломжтойгоогоор бас их давуу талтай байгаа. Жижиг дунд бизнес эрхэлж байгаа, ялангуяа орон нутагт хоршоолын хэлбэрээр үйл ажиллагааг нэгтгэж явуулж байгаа иргэдийн хувьд бол яг олон улсын жишгийнхэн дагуу өөрөө өөрсдийнхөө эрх ашигын төлөө ажиллах боломжийг нээж байгаа. Өнөөдөр иргэний хууль дээр хоршоо өөрөө ашигын төлөө бус байгууллага. Ашигын төлөө бус байгууллага гэдэг нь аж ахуйн нэгжийн татвар төлөхгүй гэсэн үг. Гэтэл өнөөдөр манай хоршоод аж ахуйн нэгжийн албан татвар төлөө явж байгаа. Энэ нь өөрөө нөгөө талдаа энэ бол одоо санхүүгийн лизингийн үйл ажиллагаа, зээлийн үйл ажиллагаа явуулах тэндээс ашиг олох ёстой гэж байгаа юм шиг ийм агуулгыг бас агуулад байгаа. Тийм учраас бид энэ санхүүгийн хоршоод бол орон нутагт бие дааж үйл ажиллагаа явуулах ингэхдээ аль нэг байдлаар хараат бус санхүүгийн үйл ажиллагааг зөвхөн хадгаламж зээлээр хязгаарлахгүйгээр санхүүгийн одоо мөнгөн гүйлгээ процессын үйл ажиллагаанууд дээр бүхэл чиглэлээр оролцох боломжтой. Дээр нь татвараас чөлөөлөгдөж зөвхөн аж ахуйн нэгжийн орлого албан татвараас чөлөөлөгдөж зөвхөн гишүүдийнхээ эрх ашигын төлөө үйлчилдэг байгууллага байх. Нөгөө талдаа энэ санхүүгийн оршоогоор дамжиж байгаа, хадгалагдж байгаа энэ хоршоодын гишүүдийн оруулж байгаа хөрөнгийг олон улсын жишгийн дагуу 3 давхар хамгаалтад оруулж дээвэр байгууллага хоршоодын дунд байгуулж байгаагаараа их онцлог